Ийм жижигхэн шийдэл бас байт юм шүү дээ. Юу гэхээр хэр хөдөж юу цэвэрлэх асуудал. Аймар Аймар efficient те. Хоёр бааз гэрээд гурван сав. Тэгээ сервис үйлчилгээг бас аваа өргөн байгаа хаа тий. Тийм баг. Бичиж нэгээ уурлуул хэлэхээс те. Манай хотод ийм байдгүй маа ямар гоё юм бэ гэж хэлэхээс те. За ингээд л арччихлаа шүү дээ. Өөрөө өөрөө бичихгүй те. Та хэд байж байгаа? Амж нэлээ. Амж нэлээ цаа. Аж аж алдаа биш. Хоёр чи бараг ирчээд байна. Бараг тийм байх те. Оо зүгээр ус мусын доор нь шахаад асгачихдаг юм шүү дээ. За хогоо аваад очиж аваад сая аваад арчиж байхад нь яасан гэхээр нэг 3 минутанд бол нэг 2 3 том хогийг бол арчлаа тий.